Энэ 7 хоногт нийслэл дүрэнсэн онцлог үйл явдлын мэдээллийг тайлан хүргэж байна. Улаанбаатар хотод тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх томоохон бүтээн байгуулалтад гадаад дотоодын хөрөнгө оруулагчдыг татан оролцуулах, төр хувийн түншлэгийг үргэлжүүлэх зорилгоор нийслэлийн засаг даргаын тамгийн газар Улаанбаатар хотын худалдааны танхим хамтран шин сэргилт Улаанбаатар өрөөндөр Улаанбаатар олон улсын хөрөнгө оруулалт түншлэгийн форумыг амжилттай зохион байгууллаа. Форумд гадаад дотоодын хөрөнгө оруулагч, аж ахуйн нэгжүүд болон хамтын ажиллагаатай байгууллага, элчин сайдын яам, ахагч дүүгийн харилцаат хотын төлөөлөлт хэрэгтэй 500 орчим зочин төлөөлөгч оролцов. Арга хэмжээний үеэр хөрөнгө оруулалт шаардлагатай мөн төр хувийн түншлэлээр хамтран хэрэгжүүлэх томоохон бүтээн байгуулалтын 50 төслийг танилцууллаа. Түүнчлэн шин санаа үйл ажиллагааныхаа талаар аж ахуйн нэгж байгууллагууд танилцуулан хилцүүлэг өрнүүлсэн юм. Форумын үр дүнд нийслэлд тулгамдж буй байгаль орчин дэд бүтцийн асуудлыг шийдэх, хот төлөвлөлт, барилга, замын бүтээн байгуулалтад хувийн хөшөлтэй хамтын ажиллагаагаа үргэлжүүлэх, төрийн зарим чигүүргийг хувийн хөшлөөр гүйцэтгүүлэх чиглэлээр 14 санамж бичиг 3 гэрээг байгуулсан юм. Хот нийтийн аж ахуйн үйл ажиллагаатай холбоотой ажлын ачааллыг бууруулах, үйлчлэгийг сайжруулах зорилгоор нийслэлийн 13 ажил үйлчлэгийг хувийн хөшлийн байгууллагаар гүйцэтгүүлнэ. Төвчрлийг бууруулах чиглэлээр арга хэмжээ хэрэгжүүлэхдээ гол замуудын ачааллыг бууруулах зорилгоор хөдөлгөөн зохицуулалт хийж байна. Сууц өмчлөгчдийн холбооны тухай хуулийг шинжилэн найруулж буйтай холбоотойгоор сүүхийн төлөөлөл болон холбогдох талуудыг оролцуулан нээлттэй хилцүүлэг зохион байгууллаа. Нийт эзэмшлийн зам талбайд зөвшөөрлөгүй байрлуулсан түргэн үйлчлэгээний цэгүүдийг нүүлгэн шилжүүлж байтай холбоотойгоор нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын зохирогч Сумья Базар төц эрхлэгчдийн төлөөлөлтөд уулзаж, хуулийн хүрээнд эрхэлж буй үйл ажиллагааг бүх талаар дэмжинэ гэдгээ амслав. Нийслэл Улаанбаатар хотын авто замын төвжирлийг бууруулах үндэсний хорооны хотын дөрвөн гол өргөн чөлөөний 1-р энийг чөлөөлөх шаардлагатайг танилцууллаа. Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөн болж, нийтийн хэлбэр газарт өдрийн худалдаа эрхлэх ажлуудыг эрчимжүүлэхийг өргөв болгов. Инх тайвны гүрний доорх дулааны шугамд 2023 оны 4-р сарын 12-ний өдөр гэмтэл гарч, тухайн шөндөө засварлан хэвийн болголоо. Шилэн төр, цахим шилжилтэд таны оролцоо сэдвэгт цуврал уулзалт чимэлтэй дүрэгт болов. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Базар бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын үр дүнд засах орны Манжуур хотын дарга Юэгуадууныг хүлээн авч уулзаж, хамтын ажиллагаагаа үргэлжүүлэх талаар хэлэлцлээ. Зорчигч тээврийн нэгтгэлээс нийгмийн хамгааллын тусгай төвд иж бүрэн засвар хийсэн 32 хүний судалтай автобус хүлээлгэн өгөв. Хотын дарга GSI байгууллагын төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй Улаанбаатар цэгийн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ Facebook хуудас болон бусад сошиал хуудаснуудаас авах боломжтой.